Хорво ертөнцийн үннээс урсах хөнг гэрлийг хөгжмийн аялгуу хүн танд шивнэн хэлсээр зуу зуун жилиг ардан үджээ. Тийм л аялгуут ертөнцид өөрөө би олон намрыг үзсээр. Бурхан надад хөгжмийн урлагт илэгтэй сэтгэл авьяас хүсэл тэмүүлэл өгсөн. Сэтгэлийн дуудлагаан дагж хөгжмийн аялгуун төглөгдсөн он жил өдр хоногудад амсхийх завгүй хөдөлмөрлсөөр яваа. Эгэл нэгэн уран бүтээлч бий. Өнөөдрийн миний энэ хүсэл эрмэлзэлтэй энд ингээд шуналтайгаар амьдарч байгаа энэ бүх юм өгсөн юм маань миний энэ хөгжмийн мэрэгчлэл. Чин хөлгөө бөмбөрчин хөлгөө та бүөр их наривчлаад ирэх юм бол зохиур хөгжмчин percussionist хөлгөө гэдэг нэр маань ингээд бас миний нэг танилцах нэр утс болоод байж та баярлагдав. Агуун байсан л да. Тэгээд миний бүр бага нас эмээдэрэл өссөн. Тэгээд би одоо юу гэж хэлэх дуртай бай, бас юу гэж бодох дуртай вэ гэхээр хүний бага нас аягүй чухал үт юм байна. Хүн болж төлөвшөх юмд бол ерөөсөө л одоо зөвхөн хотынхан бүх хүмүүст баг уриалах төвдөдөө өдөө өсгөөч. Би өөрөө чадахгүй байгаа л да. Гэхдээ би мөрөөддөг. Тэгээд өөрийнхөө үеийнхнийг ингээ харьцуулахад миний бага нас бол аягүй аз жаргалтай өнгөрсөн санагддаг. Хон хоргонд явнаа, өхөр малт явнаа, гол дээр очиж хэлнэ. Мөр уннаа. Айлын дунтгалтай манах долуулаа. Би дээр хоёр ахтай нэг ихчтэй байсан. Доороо гурван дүүтэй. Нэг дүү маань намайг Америкт байхад өнгөрсөн. Тэгээд манай аав өөрөө Увсын зүүн говийн Нэмхийн Баттүмэр гэж хүн. Тэгээд намайг сайхан өсгсөн миний мөн эцэг одоо бурхны оронд чадуудж байна. Ээж маань Арханган их Тамирын Лаас өрөнгийн Алимаа гэж сайхан бүсгүй би. Манай ах нар уул урхаан мэрэгчлээ. Манай охин дүү одоо их сая одон модон авлаа. Айгуу олон хүүхэд гаргаад. Миний хоёр охин маань нэг нь хөгжим бүжин коллежид ган хөлгийн үйлэн гэж одоо 7-р ангид сурч байгаа хөрх охин байна. А нөгөөх нь ган хөлгийн гигэн гэж сая энэ жил сургуульд орлоо. Deutsche School-ийн 1-р ангид. Тэгээ миний их нар Нагнаа Дөржийн Солонг гэж хүм би. Нагнаа Дөрж гэж Монголд алдтай Монгол киноны хариулагч. Манай хатан маавын нөлөөч бас урлаг дээр байдаг баг. Одоо орон нутгийнхаа нэг сургуульд хамрагдана да. За тэгээд манай аав ээж хоёр чинь геологи мэрэгчлэнүүд ээ. Бид нарыг хаяа явчнаа. Одоо манай ээжийн дүүгийн халтаа маш олоолаа. 7-8 юм. Тэгээ тэр дунд чинь тэгэл бүжгэнсаар агаад 1-р анги нь өнгөрлөө. 2-р жил нь бас нэг ээжийн хамаатан ингээд бас нэг айлд цэдэнж яв гэдэг шарын голд байдаг. За тэдний хад бас амьдрлаа. 3-р жилд нь нөгөө баруу хараагийнхаа дотор байранд амьдрлаа. Би их үйлсэн нэг удаа баруу хараад тогтоо. Би тэрийг айгүй санасан. Тэг ерөөсө тэр яг би битгэрж исэн мэйлээ. Одоо бодоход. Зүгээр ямар ч шалтгаангүй үйлсэн. Ах нар маань санаа зовоод эмнэлэг төвтүүлэхүүгээл янз бүр болж исэн. Миний дүү 1-р ингээд орж байгаа байхгүй. Тэгэд айгүй муухай. Манай хоёр ах нам мамаг ингээд сэслэс бич ч одоо тийм л байлаа шүү дээ. Хаа л өсөж тойрсон юм бүү. Тэнгүүд манай охин дүүг болохоор бүр дарханд сөрчж штэ манайх. Оо дарханд баймаар ажиж ихтэй. Дархны 3-р 10 жилд сэрчмаа гэж багштай. Одоо хүртэл ангийнхантайгаа би нийлж уулздаг л да. За тэгэд нэг хавар болж исэн юм аа. Тэгсэн чинь нэг аалга онгоогол. Тэгтээ тэр яг дархны хүмүүс биш надад мэдгдсэн байхгүй. Ингээл энд амар гоё буур сахалтай нэг багш. За ингээд хөгжим бүжгээс одоо юм багш. Тэр мэрүүл үгэл надад бол нэг тийм сонирм байгаагүй. Яг ингээл дагаал нөгөө хүнийг ингүүд л. Тэр мэрийн дуурайгаал ингээл явж их. Тэгээ ингээд явжсан яг ингэж 2-р игнэгэр ингэж явснаа. Тащицрын багш буцаж эргэж хараад намруу. Тэгээ ирээд алиучи дахиад зөхөдөг гэдэг. Тэгэл би чинь мэдчихэж байгаа юм шалгаад байгаа. Тэрийн нам зөхөө. Тэгэл шүүд эрүү ам үзэл. За. Хөгжим бүжг тэнцсэн. За тэгэл ээжтэй хэллээ. Аав ажилдаа явцсан. А өнөөдөр ингээд
хотоос юм хөгжмийн багш нар ирээд ингээд намайг шалгаад би тэнцчлээ гэж ээж заал гэж. За тэгэл маргааш нөгөө математикийн шалгалт тэгэл дуулуулж үзэл ингээд шалгалтууд яваалгаа. Сүүлдээ бүр эрүүл мэндийн үзлэгт орлоо. Тэр болтол хөгжим бүжигт одоо орсон бүх хүүхдүүдийн эцэг ихвэл ирээстэй. Тэгээ хүүхдээ дэмжээл би байхгүй нэг ганцаарал. Яг л тийм л би ч өөрөө ч тоогоогүй юм дээ. Тэгтээ яг сүүлдээ анзаард юм бил. Амар юу болов. Яг хамгийн сүүлийн өдөр уулзаад би ээж тэлсэн байхгүй. Ингээд энэ хөгжим бүжиг би бүгд тэнцээд одоо бүр явлаа. Хөгжим бүжигийн сургалт. Тэгсэн чинь ээж маань очих гэсэн. Тэгсэн чинь байхгүй. Ирээгүй. Тэгсэн чи яг үйлдэл юм бил. Дүрч жаам жайханд. Заастал яг зүгээр ингээд нүдээ завчвал асах гэж. Тэгсэн чи ээж ороод ирчихсэн. Цат гэл асгалт гэсэн. Өөр бас социализм юм бүтээгдэхүүн те бид нарт ер нь талтуу хөгжим мөгжим орно гэж тэгэл баг л их алдарч ясан гэсэн гэдэг штэ. Зоргоогч маань Алматагийн хөгжмийн дэд сургуулийг төгсчээд Монголын цохор хөгжимчдүүд хамгийн анхны дэд боловсролтой юм баггүй. Анх унган авсан анги бол манай дээдлийн анги байгаа. Тэгтээ бол надыг авсан манай ангиас манай дэлсэлтээс. Тэгээ яг намайг гүйт төгсгч чадсан. За тэгээд ер нь өрөөндөө байгаад байвал тэгэл ах нартаа зарагдаал ах шинжтэй ер нь. Тэгэхээр би одоо манай нэг азтай юм миний мэрэгчлийн өрөө манай миний амьддаг дотор өрөөний доотлын давхарт байла л да. Тэгэхээр би тэр доор байж ивэл ер нь айгүй аз жаргалтай бүгээр тийм тусгаарлагдсан вакуум орчинд байдгсан байхгүй. Тэгээд тэр орчноос ахуулаад би тэнд хөгжимд дуртай болох. Энэ бол хамгийн ихний юм. Зүгээр үжих хара давтах хэрэгтэй тийм үү? За тэгээд давтан. Тэгээд тэндээс чи үр дүн гарна. Тэгээд ямар нэгэн хүн нэгэн нэмийг ингээ үүлийг хийгээл байхад мэдээж хэрэгтэй чинь сайжирна. Гой гой урлагийн байгууллагад ажилласан. Үнэхээр агуу хүмүүстэй би ажиллаж чадсан. Тэгээд одоо ингээ би айгүй харамсдаг. Мэдээж хэрэг тэр хүмүүстэй байсан зөндөө гой алтан үед байгаа. Шар багштай, дөнгөсөн хамгийн сүлд өнгөрлөө. Луя багштай, лувсан шар багштай. Гана миний хүүгээл гэж айгүй ол юм дээр нэгтэлж ийлээ. Нор банцдгатай чи айгүй хор байла. Ингээл бэлэгч яргалгаа чин зөрөггүй гэл те. Бирваагүй гэл те. Одоо хардын жүжигчин бачлагын багш залуучуудыг яг нэгтгэж чадсан нэг Монголын бүгд одоо дэлхийд маш алдартай. Угаасаа ирээдүйдэч амар мундаг амжилттай явах хөстө нэг хамтлаг байгуулагдсан. Морин буурынч болох гэж. Тэгээд 92 онд сургуульд байхдаа цохор хөгжимч нар орж илээ. Дандаа манай ангийнхан байна, манай доотлийнхан байна, манай дээдлийн ангийнхан. Мэргэжлийн урлагийн байгууллага бол ер нь хүний нөөцөл ингээд дутагдсан үед бүгд хөгжмөө урлагаа хай хийвцэн. Угаасаа концерт урлаг үздэг хүн гэж байхгүй. Угаасаа тийм л байсан. Тэгээд бачлагын багшуд нь ч дотор байрн тэр мөрөөр нь чуулгач нь үсгэл нэг жоохон цайлаа авнаа. Улсын филармоны симфони оркестр дээрээс нь морь өрнч болохдаа 7 жил ажилласан. Бачлан багш биднийг үл тайзан дээр хөтлөж гаргасан, гадаа зах зээл дээр нүд нээсэн мундаг том хүмүүстэй тэр жоохон хүмүүсийг шууд ажилуулж чадсан хамгийн мундаг хүн байна. Шантрах үйл байсан л та. Тэгээ энэ хугацаанд бас нэг гоё завшаан тохиолдсон надад. Хөгжим бүжийн коллежид багшлах. Манай зоригоо багш энэ үед бизнес хийчих завсар би хөгжим бүжигт 3 жил багшлсан байдаг. 96 оноос 99 он хүртэл. Яг би ингээл гартаал төгсгчээгүй л та. Тэгтээ яалт ч хүн өнөөдөр энэ арга үлийг хамтлагт байгаа. Гант тул алтан орог хамтлагт байгаа. Болор тунгаа. Одоо хөгжим бүжийн коллежид багшлж байгаа үлзий буюу
морь өрөмч болгохд ажиллаж байгаа. Жавцсан дулам гэдэг. Одоо олны танил мондөг мондөг нэртэй хамтлаг. Одоо тэгэл өөр доошо явах юм бол тэгэл бүгд л одоо нэгэн үеийн миний шавнарал да. Зоригогшвол яг ингээд намайг хөгжмөрчөд багшлах хүсдэг. Тэгээ багш гэдгийг бол яг би хэлсэн зоригогштайч хэлэхэд олон жил хүүдээ ингээд яг багш гэдэг юмыг ойлгуулад багшуд одоо улам чангараад штэ. Хизээч өвдөхөд хакуухоо гэдэг шиг рекордыг багш ингээд аваа явьж байгаа байхгүй. Багшийн дайнд бол хүрхгүй 10-12 жилийн боловсролын асуудал хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр би 12 жил нэг хүүхдтэй зуралдчихж тэр хүнийг хөгжимчин болгочоод багш нь гэх тэр өстой үнэхээр тэр агуу юмыг эзэмших хэстэй хүн байхгүй. Гэтэл өнөөдөр яг үнэндээ нас 40 гарчлаа. Нэг завгүй ирчүүд гэдэг. Харангийн дуу гэдэг штэ. Би энэ дуу харан гадлынхантайгаа жоохон бахта тоглоо. Яг завгүй маа. Үл гэдэг боддог байсан. Яг үнэндээ энэ дуу ингээд байнгын. Багшлагуулах нэг бодлын гоё эрдэм өнөөдөр 2 дугаарт нөгөө хүний чинь ингээд бас хүн болох процесс. Яг тэр би зоргоо огч болон энэ мундаг ахмадууд намайг хүн болгочлоо гэж бодоод штт. 10 хэдэн жил ингээд явчихар чинь тий. Болдгоо ихгүй юу? Хөгжим хүнийг өөртөө дуртай болгочдөг ихгүй. Тэгээд цалин малин ингээд ажлын амьдралын нөө өртөг айгүй хэцүү тий. Тэгэхэр ингээд хүн шантарсан ч гэсэн хөгжимтэйг ингээд байх хэрэгцээтэй. Нэг ийм л мэрэгчлэлтэй. Тэгээ 2000 гоон хүртэл би өөрийгөө лаг л гэж бодчихсон. Манаттаас урж исэн тэр олон хөгжимчид чинь одоо надаас илүү байсан уу? Тэмэ? Арай нэг ухаантай байсан уу? Бүгд ингээд амьдралаа хөөгд бизнес өөх явж чинь. Би хүссэн эсэг бол ганцаар л үзэж чинь. Бурхангүй газрын бомб галз уржлаа байхгүй. Ганц хөлгөө гэдэг хүний үүрэг ямар чухал юм бэ? Миний хөдөлгөөн бүр миний цогцож байгаа ритм болгон хэмнэл болгон ямар үнцэнтэй юм бэ? Тэмэ? Энийг үл би Португалс мэдэрсэн байхгүй 1990. Тэгээд нөгөө тайзнууд дээр гарсан чинь бүр урд хожид хараагүй хөгжмийн зэнсгүүд их ой тэр хүмүүс яаж тоглож байна те. За би өөрийгөө эргээд харлаа. Хэрэг алгаа те. Өөрийн гэсэн хөгжим чалга сонгодог урлагийн хөгжмөөр ардын урлагт ороод ирсэн. Явж ихнэ штэ. Би одоо тэнд жижиг өмбөр цан тавиал ингээл тоглох юм байна. Тэгээд нот тавих юм байна л. Энэ бол айгүй том намааг бол нокаут хийж байгаа. Намаг очиход бол манай хамтлагийн продюсер гэх юм дэ агентур гэж ярьдаг юм гэрмад культуга менежер гэдэг. Тэр нөхөр өөрөө бөмбөрчин. Роланд Брайни гэдэг. Тэгээд тэрэнд бол ком бөмбөр байсан. Нөгөө бүтээх юм аадаг оруулаад. Нөгөө ятхтай ингээл агүйгүй traditional ethnic хөгжим байгаа шүү дээ. Тэгээд тэрэн дээр нөгөө ком ороо тоглоод. Тэгсэн чинь манайханд бас их таалагдчихжээ шүү. Чи хажуудаа юм яочин сураач. Тэгээд яочн тавиад, за тэгээ нэг баахан шейкер мейкер тавиад, тэгээ ком бөмбөр тавиад. Энэ миний амьдралдаа үүсгэсэн хамгийн анхны сет байхгүй юу? За тэгээ тэрний үлдэц байна. CD хийсэн. Тэ миний зург хөрхтөө яг бүртөө хамтлагийн нэг гэсэн CD айгу тийм түүхэн юм бол надад үлдчихэд идэв. Одоо нэг үг хэлэхэд би бас энэ автосаны өргөө энэ янз бүрийн гэрүүдэд ингээд хамтлагуудыг ингээд зуучилж тоглуулдаг менежер байлаа л да. Нөгөөдөө мэднэ, нөгөө л хөлгөөл явчих. Айгу том ажил би алдсан. Тодорхой хэмжээний мөнгө олох хэрэгтэй байсан. Бүтрүүд маш тодорхой байсан. Тэгтээ тэрийг би хилгүн улмаас алдсан. Би амар шартах байхгүй юм бүрхэст. Амар дургуурээд. 2001 оноос 2008 оны хүртэл би Америкт амьдарсан байдгийг.
3 дахь миний мэрэгчлэл саунд инженеринг гэдэг одоо энэ продакшны хөгжим юм. Яалтчгүй part-time ажиллаж амьдна. Ажиллахгүй бол хөлгөө буцна. Тэгээд нөгөө машин бариад пицца зөөж байгаа, суши хийж байгаа, өө хийв ажиллах. За тэр хоол мол чи авчиж өгөө хүнд. Утсаар ярьж ордер авна штэ. Тэгээд бид тэр ордерийнхэн дагуу юм авчиж өгнө штэ. Би алдаа гаргуул би өөрөө л хохирн тийм үү тэрэнд хөргөж өг. Тэгээд энэ олон юм чин тэр олон хэцүү юм чин одоо миний хүүхэд бараг тэгвэл би өрөвдөө тэгүүлчихв. Тэ? А намаг нөгөө хинч өрөвдөх юм байх болох юм. Тэр дунд чин нөгөө чих задд юм байна. Тэр энэ үйл яг миний яг өнөөдөр Монголд ирээд амьдрах өнөөдрийн миний төлөвчлэг өгсөн баахгүй. Ерөөсөө хагасан бүтэн сайн болонд концерт үзтгэсэн. Тэгээд тэр газар маань Вашингтон ДС. Тэгээд тэнд чинь Смитсоныан гэдэг айгүй том тийм урлагийн тийм орчныг бүрдүүлсэн тийм газар байдаг хөөх. За тэгэл түүхийн музейнүүд амар их урлагийн тоглолтууд хаан сайгүй. За яста жоохон чадaltaй бол мөнгөө төлж үзнэ. Тэгэл ерөөсөө Монголд байгаа симфон оркестрийнхнийгаа морь руу чуулхныгаа мөнхийн санааст. Нөгөөдөл маань Нью-Йоркт гар ирээд тоглолт моголт ярихор зүгээр ойласт. 2008 он бүр ирнэ гэж төлөвлөсөн байсан. Ерөөсөө яг очно. Тэгээ Монголдо буулаа. Тэсэн чинь үндэсний телевиз дээр Хай Нерва гэж нэг мундаг саунд инженер хүн байдаг юм хтэй. Мундаг гэж. Миний нөгөө багада хөгжимчин байхдаа бичүүлдэг байсан. Одоо тэр зааланд орохгүй юу? 450 м квадрат одоо цагаан лава ятгаж мундаг Монголын ганц радио студи байдаг юм да. Техникийн нансаа. Насагч чи намайг таньж шүү. Оо чи чи юм байсан яасан. Гэ дүүн одоо Америкт явж ирэнг гэж. Хүүх чи чи мэрэглэлээр сурцсан биш. Ни нөгөө би үнэнэл хэлсэн. За би 2 жил ажиллая. Өөрийнхөө студиг засах. Нөгөө хөтөн орон нутгуудаар явж тэр нөгөө өвд спит бос юуийг тээж байгаа хүмүүсийн тэр агуу юмуудыг бичиж архивыг сайжруулах. Миний 2 жил дөрөөс их хийх хэстэй юм бол энэ байсан. Яг үндсэн үргээ гүйцэтгсэн зарим нэг юм. Би ямар нэгэн ажлыг хийхдээ боддог. Миний чадах юм уу? Би яг энэ ажлын ард гарч чадах уу гэдэг хоёр юм байдаг надад. За би чадна. Гэхдээ энэний ард гарч чадах уу хугацаа айгүй чухал. Яг тэгэхээр би дуусгах хэрэгтэй байхгүй. Ари тэгж чадахгүй бол би татгалздаг. Хөгжмийн зохиолч биш шүү дээ. Гэхдээ өөрөө өөртөө айцх хөрөх гэсэн юм аа л гоош. Толгойдоо хийгээл компьютерт хадгалагдаад алга болох байсан хөгжмийг мөнхчүүлч чадсан гавьяатай залуучууд байхгүй. Амар таалагдсан. Монголын түүхэн үеийн айгууд гоё тэгээ үндэсний хөвцөн гоё прожекттэй би хөгжмийн зохиолч. Би үнэстэй гэхдээ амар агуу зохиогоол очингууд бүгд хөгж бичнэ. Ингээ айцсан гэдэг байхгүй. Гэхдээ энэ хэсэгт нь жоохон гаргаад ингээд яг энэ бол телевизийн хамтын ажил та. Эндээс би киноны хөгжим яаж хийх хэрэгтэй вэ? Телевиз дээр хөгжим яаж хийх вэ? Хамтын ажил гэж юу юм бэ, тийм ээ? 2 дугаар нэвтрүүлэг, 3 дугаар нэвтрүүлгээс миний нөгөө баримтат кинонд гарч байгаа гол ватруудыг хөлгөө хэрхэн илэрхийлэх вэ гэдгийг минь бодох. Тэгээд тэрэн дээр үнд цагуудаа зарцуулах юм шаардлагууд гарч ирсэн л дээ. Тэгэд энэ сайхан прожектор ингэж ажилласан. Дараа нь зөндөө гоё прожектор төр ажилласан. Намаа голохгүй ээ манай телевизм байна. CNN-ийн аягүй гоё нэвтрүүлэгт миний хөгжмөөр явж илаа. Маш олон шторкууд дандаа миний хөгжмөөр явж илаа. Үндэсний радиогийн хөгжмийн толгой хөгжмөөр миний хөгжмөөр. Хамгийн сүүлд одоо радиогийн хүмүүстэйгээ ажилласан. Чулуунбаатар хатагтайгээ ажилласан. Одоо хувилаа сэтсэн хааны 150 жилийн аа бүр ана текст дээр түүх юм дээр дахиад
Миний одоо хамгийн сүүлд хийсэн хөгжим мэдээлэл тэр юм да. Телевизд ажилласан энэ аа гоо сайхан үе маань намайг бас Монголын олон баримтат кино, олон телевизийн нэвтрүүлгүүд дээрээс нь хоёр уран сайхны кинонд ажиллах том боломжийг олгосон юм аа. Солонгог би хөгжим бүжигт байхын мэднэ. Тэгээд соёл урлагийн их сургуульд харсан байхгүй. Тэгсэн чинь одоо энэ дэлгэр цэцэг хийлч дээгий солонгоо одоо манай Америкт байгаа найз төгсөө. Түмэн төгс энэ гурав. Оргилон гурвын хамтлаг байгуулалт. Зүгээр амар хайрлаад нэг хайрлаа л хүрч чаддгүй мори гэдэг гэж яг тэр шиг ингээд халгаад. Тэгээд нөгөө нэг хайрн ч юм уу, дурлан ч юм уу одоо тэр юм хэлж чадаагүй. Тэгжэт л амьдралын шуургаар Герман явад. Нэг л утгаар тэрэндээ би жоохон амьдсан. Валентины өдрийг тохиолдуулад би чамд тий энэ чүхэн бэлгийг дурсах гэж байна гэж утгарт. Тэгсэн чинь тэр нөтсөн байгаа хөөхгүй. Гэл айгүй гоё. Миний анх битсэн шиг захиа надад ирсэн гэж боддоо. Сайн байна уу хүлгөө? Би чиний 2-р сарын 14-нд явуулсан хөөхөн зургтай мэдчилгийг өнөөдөр буюу 3-р сарын 8-нд авлаа. Би өнгөрсөн шөнө чамаас дотор нот хийчихсэн маш гоё захиа авч байна гэж зүтэлсэн чинь яг чамаас ил цагтл ирсэн байхыг хараад үнэхээр их баярлсан. Харамсалтай нь чиний 2-р сарын 9-нд бичсэн захиа чинь ирээгүй. Би шуудангийн хүмүүсээс асууна. Уулын тэр захиан дээр л гол юма бичсэн байсан байх тийм ээ. За, урд нь эрэгтэй хүнд захиа бичиж байгаагүй болохоор их л сандарч байна. Хүлгөө. Мэдээж чи над руу ярих ч юм уу? Чамаас ингээд захиа ирэхэд үнэхээр зүтэлч үзээгүй гинтийн юм болж гайхах баярлах зэрэгцдэг. За, чиний амьдрал уран бүтээлд ажиггүй юу? Юу хийж байна да? Цаашдаа Америкт амьдрах байр сууриа олох боломж хэр вэ? Дараа дахин захиа бичнэ. Улаанбаатар хот, Солонгос, Хүлгүүд. Амар гоё байсан. Тэгээ бид нар ч юу захианы хүмүүс шүү дээ. Аа, миний ихнэр бол нөгөө ноён нуруу хугарах үе бай. Тэг яг ийм тулгарх яг хэцүү үе дээр яг ихнэртэйгээ ярина да. Яг зарим үед миний хүсээгүй юм ингээд яг чи энэ дээр ингэж алдаа гаргаад ирэх яг миний буруу хэлнэ. Тэгэд энэ цаг хугацаанд одоо намааг минь түшээд тулаад ингээд үдий явахуд яг миний хар өөрөө төгөлдөр хуурч өчнөө карьер байна. Энийг хаяад миний хоёр хүүхдийг ард яг намааг ингээд гоё дэмжээд надад хамаг хайраа гаргаад хийсэн өглөөний хоол, өдрийн хоол, оройн хоол намааг гараа явахуд миний хувцсыг билж байгаа бүхэн чинь хань дандаа талархаж явдаг шүү. Тэгээ би бас нэг тийм амар муу одоо юу гэдгийг аа биш гэж би өөрийгөө боддог. Би бол маш сайн тоглоуч. Би гэртээ нэг 7 хоногтой нэг бас 2 хоол хийн. Миний хүүхдүүд гэр бүлэл аягүй сайхан дуртай идэн. Ээ хүн гээл ингэж идэггүй. Би аягуугаан. Би хувцаа энэ дүүд нь надад бол хийх ажил зөндөө. Хур өгч бөхөр нэг аялгау тоглож болдгоо. Ярс нэг хомигдмал таран тэр штэ. Тэгсэн хэрнэ амар олон хөгжим яриад идэг. А ерөнхийдөө бол оркестрт болон хүмүүст бол цохур хөгжим бол нэг нийт хөгжмийн нэг туслах элемент юм шиг байдаг байхгүй юу. Хөгжим бүжиг зур захын ангиудыг яг одоо мэрэгжлийн ангиудыг хамгийн лаг анги юу? Зүгээр цохур хөгжмийн анги. Юу л хаач хэлнэ. Миний багш бол энд 10 жилийн юм хийсэн. Монголд бол маш үнцэнтэй юм хийсэн. Яг энэ 10 жилийн percussion хийснээрээ Монголын цохур хөгжмийн өчид бөгөөд энэ найруулга концерт одоо өнөөдөр энэ 10 жилд байсан бүх хүмүүс зүгээр алдартай болсон. Яг хэвтэ нэг том зэрэгтлийг хамрахгүй л тай манайх. Нэг 200-аас
300 хүний л асуудал байсан эхлээд бол тэр үед. Яг энэ тоглолтын дээр хөтлөөд энэ ард талын бүх ачаануудыг хийж исэн хүлгөө хөгжиж байгаа хэрэг. Өөр нь хим аяга болох тийм үү. Тэгээд тайзан дээр гарах. Америкт нь байсан юм байна. Тэнд дээр хөгжмөний гисэн юм байна. Тэнд нь гисэн юм байна. Айгүй олон газруудаар тоглолт хийж, айгүй олон юмнууд харж исэн. Энэ бүгдийг нэгтгэхэд өөрөө тайзан дээр гаад нөгөө нэг хүсэл мөрөөдлөө дахиад биелүүлэх. Ерөөсөө л энэ нөгөө нэг сэтгэлийн дуудлага л байна. Нам он дэрхэд би юу л айгуу том асар том төлөвлөгөөтэй орж ирсэн. Бөмбөрч нь айгуу штэ. Тэ? Яаж хамтлаг бол? Яг яана гэж энийг няцаахын тулд нөгөө хор шар явж штэ. Үгүй ээ. Байдгийн. Энэ удаагийн найруулга концертын дээр би ийм хөгжмийг оруулж яад энэ дээр нэг шин тесрэлт үзүүлье. Энийг ойлгуул. Яг тэр миний үүрэг болж хувирсан. Тэгэл тоглолтоор очивол одоо миний нараар дүүрэн байгаа энэ тхэг араб, африк, латин американ бөмбөрүүд энэ олон бөмбөрүүдийг мундаг тоглооч нараас мундаг фестивалийнх нь яг тэр эздүүдээс нэгэд авчирсан бөмбөрүүдийг би Монголд нутгшуулаад нөгөөдөл шинэ нэгэн бүтээлүүдээр ашиглаж байгаа хөөе. Япончуудтай холбогдсон, өмнөд Африктай, латин хөгжимчтэй, герман хөгжимчтэй, жазууд төрөөс ингээл яг л нөгөө хийх стама хийгээл явж байхад бүхэн зам дээр байна гэдэг үг л дээ. Үнэхээр үний юм блэ. Эднийг ашиглаад ирэхээр шив шин орон зай. Бүр тэр байгаа хөгжим бүр зүр completely гэдэг маань бүрэн утгаараа авиа ритмээс элдэг хөөх. Дээрээс нь өөр бөмбөрүүд хийгээд, өөр солонгос өөр бөмбөрүүдийг нэмээд, монгол бөмбөрүүдэ нэмээд 2016 онс би UB Drums гэд одоо бид нар бол яг амар ачаалал үед бол би 21 хүнхтгийг бол үнэхээр ажилуулдаг. 3 баг болгоод өдөр болгон тоглолт хийв. 16 оноос одоо өдний хүртэл бид нар 200 гаруй мэрэгжлийн болон одоо бизнесийн байгууллагатай ажилласан байгаа. Тэгээд би дүүнэртэй өөрөөсөө 10 20 хүүхдүүдтэй ажиллаж байна. Мөнхийн залуу амьдарч байна тийм ээ. Яг энэ дээр би сая Япончуудтай амирх танилцуулсан. Одоо би 15 оноос явсан байдаг Япон руу. Сая 19 онд хавар тоглоод ирлээ. Тэгээд Японы энэ Тайко гэж бөмбөрүүл дэлхийд бол маш их алдартай, маш их улс оронд бүр өөр өөр хэн гэсэн жамаар хөгжцсэн. Монголчууд тайко гэж хөгжмийг тоглоход л одоо 2020 оны хугацаанд бид нар Олимпийн арга хэмжээнд Японы элчин сайдын хамтаа Монголын Японы соёлын төвтэй ажиллахаар ингээл хамтарсан гэрэнтэй. Улс үндэстэн болгонд өөр нэгэн цохор хөгжим байгаад байгаа хөөхгүй. Энэ бол улс үндэстнийхээ зан заншил, соёл ахуй байдлаас хамаарч цохор хөгжмийн төрлүүд үүссэн баг. Суурин эргэжлэлтэй улс үндэстэнд бол айгүй их үлдэт сайт байгаа. Хөгжим маань хөгжиж чадсан баг. Юус ганц хөгжимчихгүй бүх юм штэ. Өнөөдөр бидний хувьд бол бас алдагдмал талууд л зөндөө баг. Бусад улс үндэстний цохор хөгжмөнтэй харьцуулах юм бол манайх бол цохор хөгжмийн зэмс бол маш хавар. Хүмүүсийн энэ чихэн таатай нэг тимч болов гэж боддог хөгжмүүдийнх нь үндсэн суур төр бэйс элементэн дээр явж байгаа. Тэр голлох ритмүүд бол Африкаас гаралтай байдаг хөөхгүй. Гэхдээ ингээ яг түүхийн ингээ судлаад ирэнгүүд ер нь хятад руу ер нь хумигдна. Хятад энэтхэг рүү өдөө хүртэл надтай өрхөж нөхрөлж явж байгаа гадны хөгжимчт. Би тэднэртэй л хөгжмөө солилцдог хөөхгүй. Тэднээс л сурдаг хөөхгүй. Тэгэхээр ийм байдлаар бол надад энэтхэг хөгжим байна. Япон хөгжим байна. Африк хөгжим байна.
араб хөгжим байна. Тодорхой улс орны зарим нэгэн хөгжим бол үйлдвэрлэлд ороод энэ дэлхийд даяар зарчин гэж ямар их гоё хөгжцсэн, ямар хүмүүстээр дуртай байгаа. Хаас айгуу тийм сургалт явдаг, хаас айгуу тийм концерт болдог. Бараг хүн болгон дэр хөгжмийн зэмсэгтээ ашигладаг. Өнөөдөр би ч гэсэн маш олон улс орны хөгжим зэмсгийг Монгол хөгжмөнд ашиглаад Монгол имшигэл явж байна шээ. Дэлхийн улс үндэстний бөмбөрүүдийг тоглож яхад саруу, хуруу, өндөг тийм ээ. Одоо ийшээгээ ингэж тоглож гэлж байгаа байхгүй алга. Яг бугуу баг орохгүйгээр ийшээгээ өөрөөр нь нөлөөлөхгүйгээр ингэж нарийн хөгжмөрийг тоглож. Энэ бол өөрөө даралт хөгжмөнтэй бас бүр нэг толботой бол таарч байгаа байхгүй. Магадгүй зарим үед би боддгий. Айгүй мундаг төгөлдөр хуурчт нар яг энэ төрлийн цохор хөгжмөгийг тоглол айгүй мундаг амжилт бөгөөд айгүй гоё. Харагдах байх, айгүй гой гой бүтээлүүд тоглох байх гэж. Тэнд ямар бахархал төртөг вэ гэж. Монгол урлаг бол бүр химжээ хязгааргүй тийм далаа тэнгис байгаа байхгүй юу миний харж байгаагаар. Одоо би ингээ улам урлагт дурлахын хэрэгэр бидэнд одоо хүртэл Монгол их бөмбөр байхгүй байхгүй. За өнөөдөр би Uber Drums-тай бол бөмбөр хийдэг. Би бол Ямааны арс марс эсэн шиг тийм татаад бөмбөрүүд хийдэг. Одоо энийг би гадуур тоглохдоо одоо яг шамаан бөмбөр шиг ингэж байрна. Тэгээ хоёулаа тоглодог. Тоглох олон арга байна. Гараараа тоглоно, цохиураар тоглоно. Гэвэл одоо Германы нэг хүний СИД-ийн дээр Монгол бөмбөр гээл, Туркийн нэг уран бүтээлч Монгол бөмбөр ингээл. Ингээд зөндөө юм сонсогддог байхгүй. Тэгэл нөгөө тэмээн дээр ингээл тоглож ирсэн, ингээл зураг нь хаанаас сэтвчилчихээсэ. Тэгэл одоо хятадын эрдэмтдийн олсон сурвалжууд, Орсын эрдэмтдийн олсон сурвалжууд гээд. Гэтэл яг энэ дунд яг бодтой юм байна уу? Тийм ээ, яг тэр бөмбөр мөн хаана байгаа юм бэ? Нодлон би айгүй том боломжоор бүр хаш өрөнчин лөмб рүү одоо манай цаатны зүүн одоо цаатан руу явчаад ирэх юм зүгэл рүү. Өнөөдөр бид нар дээр яг ахын хэлбэрээр уламжлалтад ирсэн хэцгэж бөмбөр байна. Тэгээд дотор хонготой тэр чинь олон бөөгийн хэрэгслүүдтэй тийм үү? Энэ үл яг өнөөдөр бол уламжлалаараа байж байна. Энэ үл алдаагүй. Би бол энд маш ихтгэл өндөр үнэмшилтэй байдаг. Яг тэр энийг үл бид өөрсдийн бөмбөр мэт хөгжүүлж болохоор байгаа байхгүй. Одоо энэ дээр бид нар яг тэр бөөнерийн тоглоод байгаа тэр ритмүүдийг тоглох хэрэгтэй юм уу? Энийг урлагийн хэлбэрт яаж аваачих хэвээр? Энэ дээр би бол анхаарлаа хандуулж байгаа. Энийг би гадныхантай Монгол бөмбөр гэж бардам гаргаад тавьдаг. Одоо миний энэ өмсцэн байгаа энэ подолк байна да. Аркана гэдэг энэ хаан драм гэж юм гоё. Энэ дэлхийд аягүй сүлүүд алдарч байгаа энэ цөхөр хөгжмийн зэмсгийг хийдэг юм Америкийн брэнд. Тэгээ нөдлөн би 5 сард Монголоо төлөөлж Японы хаан драм фестивалд очсон. Тэгээд тэднэрт би өөрийнхөө ур чадвар, тэднэрт ч миний ур чадварыг харсан, сайн нөхөрлсөн. Аркана брэндийг дэлхийд сурталчлах тоглооч нь одоо Монгол хөлгөө нь байна. Тэгээд энэ хөгжмөг бол Монголд ерөөсө дэлгэрүүлж амжаагүй байгаа. Тэгээд энийг дэлгэрүүлэхийн тулд маш олон хөгжмийн жанраар хүмүүсийн гар дээр очиагүй. Ер нь одоо ингээд 5 сар ингээд хэрэгцсэн ингээд одоо яг хизээ нээлттэй их хүлээгээд байж байгаа. Аа дээрэс нь энэ хөгжмийн сургалтыг айгүй төгс хэмжээнд баг хүмүүс үнэхээр сонирхсан хүмүүст явуулна гэсэн одоо амар том зорилго үүрдэлсэн. Thank you.
одоо бүртөө амтгийнхаа мундаг хөгжимчдтэйгөө бид нар бол аялын тоглолтуудаа Монгол тгээс гадна сая жил Европоон 45 хоног одоо төр хийгээд ирлээ л дээ. Тэгээ энэ хугацаанд бол би бол дахиад нөгөө өөрийн хийсэн бөмбрүүдээр жаз хэрхэн тоглох үндэсний хөгжимдэр одоо Монгол бөмбрөөр хэрхэн тоглох тийм ээ энэ арга барилыг бол одоо судлах болон тэнтэй бэлнээр туршаад хүрээд ирж байгаа. Одоо энэ дөр би бол яг Мартин Синкер гэж мундаг мэрэгчлэгнийг бол дурдмаар байгаа юм. Өнөөдөр хөгжмөжийн консерваторитой Мюнхний сургуулийн хамтарсан юм харилцаа үүсэж шүү дээ. Энэ бүгдийн гол ки бол Мартин Синкер баг. Тэгээ энэ хүний ранкэнд, энэ хүний давлгаанд, энэ хүний нөлөөнд ирж байгаа дэлхийн тэр мундаг уран бүтээлчтэй би нөгөө л хөлгөө хамтарч ажиллах боломжууд бүрддэг баг. Энэ бүгд яг л миний нөгөө азтай амьдрал. Яг л нөгөө хил, нөгөө л хөгжмөрөөр шуналтж байгаа. Эргэжл одоо манай бүртээ амплигийн 20 жил яваолно. 20 жилийнхаа хугацаанд бид нэр CD, клип хийх, дахиад эргэцэн бас Европын айлын тоглолт хийх ийм том зорилгоуд үргэлжлүүлж ингээл байж энэ. Би багтаа юу гэж мөрөж ирсэн юм би бол зураачлах юм гэдэг байсан. Би бол зурдаг байсан. Тэгээ хэрвээ би хөгжим бүжигт намайг хөгжим намаа гэж ууруулж аваг бол би зураачлах байсан. Өнөөдөр би мөрөөдөө нуухыг хүсэхгүй байна. Би мөрөөдлөө дандаа ярьж явдаг. Би өөрийнхөө яриа хүн. Хүн намайг сонсож яхад би баярладаг. Би өөрөө хүнийг бас аягуулсан сонсдог. Олон улсын угсаатны бөмбрийн төвтэй болмор баг. Нөгөө Монгол улсын хөгжимчингээ явж байгаа миний өнөөдөр хийх ёстой хариуцлагатай үүргийн нөх байхгүй. Монгол улсын цохиур хөгжмийн нэгэн төрлийг 1% хөгжүүлэх гэж зүтгэж байгаа шүү. Би бол намайг хүн хараасаа гэж үздэг.